Саманаа. Кофе, халуун кофе. Американо. Аха. Би танай кофега яаж зар хитэн асуулт асууж болох вэ? Тэгэлгүй аа. Таны өглөө хөдлөлдөг зүйл юу вэ? Өдөр бүр заавал хийдэг нэг зүйл. Өдөр бүр заавал хийдэг зүйл юу? Кофе уух. Дуртай удирал. Миний дуртай удирал бол намар. Дуртай өнгө. Дуртай өнгө улаан. Улаан. Дуртай амттан. Дуртай амттан маш их байдаг. Гэтэл сүүлийн үед бол кофе. Таны гэтэл өөрийн хийдэг уух зүйлээс хамгийн дуртай нь юу вэ? Хамгийн дуртай уух гэвэл кофе нас хэмээх хэд трип. Бусад зүйлсээс хэмэлж царгана. Аха. Таны ширээн дээр банк байдаг нь уу? Миний ширээн дээр банк байдаг нь Библ. Таны ардал тэр зураг их анхаарал татаад байна л да. Энэ зургийг тайлбарлах. Энэ зураг бол Монгол хүний зурсан зураг байгаа. Маш гоё зурдаг их юм зурсан зураг байгаа. Тэгээд Монгол хувцас өмссөн гэсэн үг. Кофе ууж байгаа эмэгтэйний зураг ер нь байдаг гоо. Тэгээд өөрөстэй ингэ бодож байгаа. Яг ийм концепт ийм одоо зурсан зураг зурьяа гэж хэлсэн. Тэгээд зурсан байгаа. Тэгээд өглөө хэлэлцлийнхаа өмнө монголчууд ерөнхийдөө цай ууд гэж шүү дээ. Тэгээд яг кофе байж болох уу гэж кофе шоп юм чинь гэж бодоод тэгээд ийм Монгол үндэсний хувцастай гэсэн үг лөө бас нэг өдрийг одоо таа гэж залбирч байгаа. Мөн өдөр нэг өдөр хэлэлцэхэд бол ингээд бодлоо зэгцэл байгаа. Тийм одоо өдөр зур юм аа. Их сайн зург байна. Таны амьдралдаа баримтлагдах зарчим? Амьдралдаа баримтлагдах зарчим гэвэл бусдтай хуваалцаж амьдрах. Аа. Баян ашигладаг эсвэл Instagram. Чөлөө цагаараа хийх дуртай зүйл. Чөлөө цагаараа хийх дуртай зүйл гэвэл хөгжим сонсгоос гадна хөгжим тоглох, дуулах. Таны ирчих авдаг зүйл? Ирчих авдаг зүйл үү? Хүмүүсээс урмын үг. Таны нууц аяас? Миний нууц аяас гэх юм бол нууц аяас чигэртэй түмэн сургалах. Юу яг гэхээр би өөрөө цэцэг ургуулж аймаж чаддаг байхгүй юм уу? Дуу хөлцдөг. Тэгээд анх удаа ийм чигэртэй түмсийг санаандгүй байдлаар усанд хийцэн байсан чинь ингээ өөрөө ургаад тэгээд бүр энэ аягаар таарсан байгаа л ба аягаа салаалж ургаад тэгээд бүр ингээ мод шиг болсон. Тэгээд миний нэг нууц аясан чигэртэй түмс ургуулах юм байна гэж бодсон. Өндөр өсгийн дуртай юу? Пүзэн дуртай юу? Би пүзэн гэж дуртай. Сайхан амттай кофений нууц? Сайхан амттай кофений нууц нь маш олон. Гэхдээ хийж байгаа хүнээсээ илүү бишэл болох. Өөр кофе намацын нэрийн меню? Нэрийн меню гэх юм бол Монгол бүтлэг урмуулаар хийсэн юм жимсний ундаа нууц. Зайн нууц. Цэцэрган нэрс энэс. Вау. Солонгос хүмүүс хэрэг дуртай бай. Солонгос хүмүүсүүд цэцэрганаас илүү ансиг илүү сонирхдаг. Нэрс бол угаасаа юу нийтлэг өгчлөө. Нэрснээс илүү ансиг үгээр. За, энэ кофе. Эсвэл энэ нэг хөргөн зөв сайдгаад байна л да. Энэ болохоор манай Монгол ээж нарын хийсэн handmade бүтээлүүд байгаа. Гэхдээ бүр хэсэг нь л байгаа юм. Тэгээд одоо бид хураацсан байгаа удахгүй тусгай юм болон гаргаад маш олон handmade олон төрлийн төрлийн сажиг юм аюу бүтээлүүд тавьж бас хөдөлгөх юм байна. Тэгээд бас энэ байхгүй ч гэсэн айгу өөр гой гой бүтээлүүд байгаа. Зөв зөв. Таны дуртай болон? Миний дуртай болон гэх юм бол энэ номын болон. Ваа. Энэ номын болон маань ерөнхийдөө
нэг сар гарал болж байла. Тэгээ бид нар ном цуглуулж байгаа. Хандвар цуглуулж байгаа. Тэгээс нь бэлгэн авч байгаа. Өөрөстэй бас бодлож авч байгаа. Тэгээд маш олон хүмүүсөд оролцсон. Тэгээд дээрээс нь SNS-ээр дамжуулаад бид нар хэрэг та ном бүрсээ хандвар хийх бол кофегаар таныг дайлах болно гэсэн тийм кампайн зохиогоо. Тэгээд маш олон нам бас сонгосон байгаа. Ихэнх нь салаас ном ялангуяа залуучуудын унших ном их байгаа. Дээрээс нь англис, монгол, монгол номууд аюул хийсэн. Монголоос шинэ номууд аюул монгол уншигдаж байгаа номуудыг болцоо авчирсан байна. Хятад номууд бас байгаа. Хятад, англи, гадаад болоод. Орон орны номууд байгаа юм да. Тэгвэл аз жаргалыг таныгээр илэрхийлвэл сэтгэл хангалуун байдал. Сэтгэл хангалуун байдал. Сөүл найзуудаараа очих дуртай газар. Сөүл найзуудаараа намсан тав. Намсан тав. Хоёлоо төр суух уу? За, таны тэгвэл дуртай солон сол. Миний дуртай солон сол Югкезан. Югкезан. Таны сүүлийн үед хамгийн их сонсож байгаа дуу? Сүүлийн үед хамгийн их сонсож байгаа дуу джаз, блюз, R&B стилийн дуунууд их сонсож байгаа. Авсан хамгийн сайх урмын үг? Авсан хамгийн сайх урмын үг? Ямар ч зүйл хийж байсан чи ямар ч зүйл сайн хийж байгаа шүү. Та ч гэсэн надтай цай уух юм уу? За бид тэр орн кофега амс үзээ тий. Ва. Гэрс хамттай кофе шүү. За тэгвэл өөрийгөө нэг үгээр илэрхийлвэл ирчвч ирчэт. Зуны амралтын төлөвлөгөө. Зуны амралтын төлөвлөгөө Монгол явах. Монгол явж амрах. Тэгээд тэр дундаа хөвсгөл анх байх гэж байгаа. Ямар гоё юм бэ? 2017 оны хамгийн том зорилго. Хамгийн том зорилго бол юуны төрөнд кофе шоп, кафе намацсан маш олон хүмүүст танилцуулах. Тэгвэл таны болохыг хүсэж байгаа нэг чадвар Болохыг хүсэж байгаа чадвар хүмүүсийн бодлыг хурдан унших. Авсан хамгийн сайхан дурсгалтай бэлэг. Хамгийн сайхан дурсгалтай бэлэг. Сайхан минь төрсөн өдөр болсон. Тэгээд төрсөн өдрөөрөө авсан бэлэгнүүдээс микрофон хамгийн бодогч юм шиг тавьгээд би өөрөө радио 7-ны болгоны нэг өдөр хөтөлдөг. Тэгээд юм болохоор ч тэрөө гэртээ ингэж юм тасгал сургалт хийх хэрэгтэй. Тэгээд тэгэнт маань яг хэрэгтэй микрофон, тэгээд студийн бичлэг хийх зарилтай микрофон багхгүй. Тэгээд тийм микрофон байсан. Вау. Та пиццан дуртай юу? Дахиад дуртай юу? Дахиад. Улан барах дуртай юу? Усан цэлэх дуртай юу? Усан цэлэх. Тэгвэл нэг сар амьдрах гэвэл хаашаа явах вэ? Нэг сар амьдрах гэвэл Монгол хөвсгөл. Хөвсгөл явах юм байна. За, өнөөдрийн манай Солонс кафены плейс асуусан чарлсан танд баярлалаа. Баярлалаа. Та бүхний ажилд хүсэн өндөр амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Нэмба. Та манай Солонс кафе YouTube каналыг subscribe хийж өгөө. Эхэнд цагаа. Эхэнд цагаа. За, баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.